За, та бүхэнд бүгдээр нь оройн мэнд хүргэе. За, тэгээд юуны өмнө төсвийг бол дэмжиж байгаа. Эрүүл мэнд боловсролын салбараас одоо бас таналт хасалт хийхгүй гэж байгаад баяртай байгаа. Тэгээ бодит байдал дээр жоохон өөр байгаад байна. Эмч эмнэлгийн ажилчдаас одоо цомготгол хийхгүй гэсэн боловч эмч, сувилагч, эмнэлгийн мэргэжлээс бусад мэргэжилтнүүдээс нь 9% ханалт хийнэ гэж байгаа. Гэтэл энэ ажилтнууд чинь тухайн байгууллагын бараг 20 хүрэхгүй хувийг эзэлцгаадаг. Тэгээд олдоц муутай. Энэ мэргэжлээс нь 9% хасчихаар энэ чинь өөрөө эргээд эмнэлгийн үйл ажиллагаа доголдоход бүр их сөрөг нөлөө үзүүлээд явчихаар байгаа. Тэгэхээр энэнийхээ тоо баримт энэ асуудлуудыг эрүүл мэндийн сайд, сангийн сайдад сайн ойлгуулсан уу? Тэгээ нийт албан хаагчдын тооноос 9%, тэгээ эмнэлгийн биш ажилтан хаснаа гэх юм бол бараг тэгээд эмч, сувилагч, эмнэлгийн мэргэжилтнээс өөр ажилтан хүрэхээргүй байгаа. Тэгэхээр энэ 9% яг яаж тооцож хасах юм? Тэрийг нэг тодорхой хэлээд өгмөр байна. За, дараагийн хоёр дахь асуудал энэ 60 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг одоо энэ 25 оны төсөвт тавиулах гэж одоо Жавхлан сайдаас би одоо маш их гуйж, яг одоогийн байгаа нөхцөл байдлыг тайлбарлаж, тэгээ Жавхлан сайд ч энийг маш сайн ойлгож эрүүл мэндийн салбарыг дэмжиж одоо энэ 60 тэрбум төгрөгийн тоног төхөөрөмжийг дийлэнх хувийг нь орон нутагт нийлүүлэхээр тавьж өгсөн. Ингээд нэг сарын 24-нд худалдаа авах тоног төхөөрөмжийн жагсаалтыг сайдын тушаалаар батлаад гаргачихсан. Тэгээ энэ 24 нэг сарын 24-нээс хойш худалдаа авах ажиллагааг хуулийн хугацаанд хийж амжуулаагүй энэ улсуудтайгаа төрийн нарийнд одоо энийг одоо худалдаа авалтыг зохион байгуулж одоо ажиллахыг үүрэг даалгавар болгосон тушаал гарчихсан. Тэгээ энэ хариуцлагагүй хандсан хүмүүстээ эрүүл мэндийн сайд одоо хариуцлага тооцох уу? За, тэгээд одоо нэгэнт одоо ингээ хасагдсан гэж байгаа юм чинь тэр чигээр нь энийг бас бүтнээр нь хасуулчих бас хайран. Энэ дээр нэн зайлшгүй шаардлагатай тоног төхөөрөмжүүд байгаа 20 30% шултгаа буцааж тавьж өгөх тал дээр нь одоо сангийн сайд маань энэ дээр нэг анхаарч өгөөч гэж одоо хүсэх байна. За, тэгээд эрүүл мэндийн салбараас энэ 60 тэрбумын хөрөнгө оруулалтаас гадна дахиад нэг 40 гаруй тэрбум төгрөгийн одоо хасалтыг хийсэн байна. Тэгээ ингээд 100 гаруй тэрбум төгрөг хасчаад. Одоо өнөөдрийн бодит нөхцөл байдал хүнд байгаа. 24 оны эцсийн байдлаар бүх өр төлбөрийг дарагдуулж дууссан боловч 25 он дахиад үүссэн энэ хүнд нөхцөл дахиад 43 тэрбум төгрөг хасчихаар юу болох вэ? Тэгэхээр яг нийт хэдэн тэрбум төгрөгийг эрүүл мэндийн салбараас хасалт хийгээд байна. Энийг бас та бүхэн хэлж өгөөч ээ гэж хүсэх байна. За, баярлалаа. За, хариулт өгье. Сангийн яам дөрөвдүгээр индэр. Мөнхсайхан гишүүний асуултанд хариулъя. Сангийн яамны хөгжлийн санхүүжилт хөрөнгө оруулалтын газрын дарга Дэлгэржаргал эрүүл мэндийн сайдын багц дээр хөрөнгө оруулалтан дээр энэ жил 193 тэрбум төгрөгийн санхүүжилт дүнтэй хөрөнгө оруулалтууд батлагдсан. За, эрүүл мэндийн тоног төхөөрөмж 60 тэрбум тэрбумаас 54 тэрбум хасагдсан. Гэрээ байгуулсан дүнгээр 5 тэрбум үлдсэн байгаа. Дээрэс нь хавдрын эмнэлэгтэй холбоотой тоног төхөөрөмжийн зардал 6.8 тэрбум, мөн хавдрын эмнэлгийн одоо дэд бүтэц хашаатай холбоотой санхүүжилт 5 тэрбум хөрөнгө оруулалтын зардлаас мөн тендерийн хэмнэлтүүд гээд нийтдээ 69 тэрбумаар буураад 132 тэрбум болсон байгаа. За, эрүүл мэндийн сайд Чинбүрэн нэмж хариулъя. За, одоо бид эрүүл мэндийн сайдын багцаас 33.5 тэрбум, хөрөнгө оруулалт 69.8 тэрбум, эрүүл мэндийн даатгалын сан 47, нийтдээ 150 тэрбум хасагчаад байгаа шүү дээ. За, одоо тэгээд хариуцлагын асуудал яривал хаана ямар алдаа гарсан гэдгийг бол тодтгол хийсний дараагаар процессын шинжилгээ анализ хийнэ. Одоо ямар тэрний энийг гээд ямар хов живээр хийлтэй биш. Бүх процесс ямар шаталтай үе шаттай явсан, ямар шийдвэрүүд гарч ирсэн, яасан бэ гэдгийг бол одоо тэр хариуцлага тооцож амжинаа. За, боловсон хүчний хувьд бол бид аль болохоор одоо эмч, сувилагч, эмнэлгийн одоо гол одоо ачааг үүрж байгаа үйлчлэгч нарыг бол одоо хасахгүй байх зарчим барьж байгаа. За, харин одоо эмнэлгүүдийн харьяа эмнэлгүүдийн албадын дарга нарыг цөөлөх. За, баахан олон дэд дарга нарыг цөөлөх. Ер нь ингээд өнгөрсөн 21-ээс өнөө хугацаанд нийт ажилчдын одоо орон тоо 14 мянгаар нэмэгдсэн байх жишээтэй. Энэ дээр За, гүйцээж хариулъя. Гол ажил хийдэг хүмүүсийн олж ирсэн мөнгийг. Зүгээр суугаад авчдаг хэдэн одоо албатын дарга нарыг одоо цөөлнө. За, харьяа байгууллагууд бас байна. За, мөн одоо давхацсан улс төрийн одоо баахан томилгоотой аймгийн эрүүл мэндийн газрууд зарим нэг шаардлагагүй зүйлүүдийг шигшнэ. Гэхдээ таны хэлж байгаа үнэн, бид одоо 9 хуулийн хөрөнгөнд бол асар хүнд. Асар хүнд. Нийтдээ 24 тэрбум төгрөг салбарын цалингийн эмнэлэг хийх гээд байна шүү дээ. Энэ бол асар хүнд. Тийм учраас одоо энэ асуудлаа бид засгийн газрын хэрэг эрхлэхийн төвшөнд бол ярьж байгаа. Тэгээд одоо аль болохоор л одоо тусламж үйлчилгээнд доголдол гарчихгүй байх, бодлогын алдаа гарчихгүй байхын төлөө хичээж ажиллаж байгаа. За, тоног төхөөрөмжүүд авч үлдэхийг хүссэн хүсэлбэл яг. Одоо энэ чинь бүгд нийтэнд нь үйлчилж байгаа журам бас л одоо харамсалтай л байна. Одоо хэлэх үг алга уу. За, тогтмолын Мөнхсайхан гишүүн тодруулж асууя. Тэгээ тэр 9% цомготгол хийхдээ тэр дэмжих албадынхын тооноос 9% одоо дор хаяж хийхгүй бол нийт ажилтан албаагчдаас нь хийчих юм бол бусад ажилтнууд, эмнэлгийн биш мэргэжилтнүүд үлдэхгүй болно шүү дээ. Тэрийг та хэд маань сайн бодоорой. За, тэгээд тэр хөрөнгө оруулалтын одоо алдаа дутагдал гарсан зүйлүүд энэ эрүүл мэндийн яамн дээр чи одоо бүх гарсан тушаал шийдвэр бүгдөө байж байгаа, бүгдөө архивлагдаад хадгалагдаж байгаа. Хаана хэний тушаал шийдвэр хэзээ гарсан, хэн хариуцлага алдсан гэдэг зүйлүүд одоо тодорхой шүү дээ. Өнгөрсөн хугацаанд нэлээдгүй яригдлаа. Энийг одоо тодорхой болгочихоор хугацаа өнгөрлөө. Та энийг бас богино хугацаанд тодорхой болгоод ард иргэдийг үнэн зөв мэдээлэлээр хангаад хаана хариуцлага алдсан тэрэн дээр нь одоо хариуцлагаа тооцоод эргээд сангийн яамнаас бас тодорхой хэмжээний нэн шаардлагатай санхүүжилтээ тавиулах тал дээр ажиллаарай гэж хүсье. За, баярлалаа. За, Чимбүрэн сайд хариулт өгье. За, засгийн газар бүрдээд ердөө нэг 10 хоног болж байна. Энэ хугацаанд бид бас хамгийн түрүүнд авч хэрэгжүүлж арга хэмжээ одоо улаан бурхантайгаа тэмцэх асуудал бас нэлээд тийм ноцтой асуудал байлаа. Өнөөдөр бид одоо хэн нэгний хариуцлагын асуудлыг хөөхөөс илүү бушуухан улаан бурхнаа голомтод нь бариад авах, нөхөн дархлаажуулалтаа хийх гээд асар их яаралтай ажлууд байлаа. Өнөөдөр нэг 7 хоногийн дотор л 1500-аас 1600 тохиолдлоор нэмэгдэж байна. Өнөөдөр 10,000 болчихлоо. Харин азаар манай эрүүл мэндийн салбарын эмч нарын ур чадвар сайн тулдаа эндэглэлийг 7-оос илүү гаргаагүй өнөөдөртөө барьж байна. Маргааш 8 болчих уу гэж айж байна. 9 болчих уу гэж санаа зовж байна. Тийм ээ. Тийм учраас бол бид вакцинжуулах ажлаа одоо эрчимжүүлэхээр нэлээдгүй ажил хийгээд харин засгийн газрын нөөц хөрөнгөөс 5 тэрбум, нөгөө алдагдж байгаа мөнгнөөс 10 тэрбумыг татаад бас нийтдээ 15 тэрбум зарцуулахаар бас аваа нааштай ажлууд бас урагшилж байгаа.